За баярлалаа. Энэ өнөөдөр улсын хурлын чуулган дээр бид нар улсын хурлаас нэр дэвшж томилогдож байгаа томилгоо өөрөө шударга ёс зүйтэй зарчимтай байх нь нэн чухал байгаа талаар засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль хилцэгтээ онцолсон. Яг энтэй адилхан Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамт олон улсын хурлаас энэ шударга томилгоог бас хариуцлагатай ёс зүйтэй 3 сая үзэгчээ боддог бас тэнд ажиллаж байгаа 600-аад өдөр шөнөгүй ажилладаг энэ тэнд осол аваар янз бүрийн юм гарлаа гэхэд үндэсний олон нийтийн телевизийн тэр техникч, зурглаач, найруулагч нь үүрийн шүнж осол аваар гарч ахтаж тэнд л байж байгаа. Тэр уран бүтээлчд нь хүсээд байгаа учраас тэд өвлийн хүтэн цар тахлын энэ үед сүйдээ өсгөлн зарлаж чагсахад хүрээд байгаа шалтгааны цаана учир байгаа болол тэгж байгаа байхгүй. Тэрнээс цэнийг хідэн бүлэглээл хүсэг хүмүүс ингээд байгаа зүйл огт биш. Тэгээд түрүүн бүрэвд орч гэшүүн хэлж байл л да манай аян чин гэшүүн дандаа гардаг гэд. Гарнаа энэ ягаад гэвэл миний хамт олон намайг хүн болгож төлөвшүүлсэн. Би 22-тад Ленинград их сургууль төгсч ирэл тэнд редактороос нөхсүүлээд MM-ийн захирал болтлоо ажилласан. Ажлагтай хамт олныхоо итгэлийг хүлээж өнөөдөр хүртэл нэр хүндтэй ажилласан учраас манай хамт олон над руу ийм байдал үүсээд байна. Эрхэм гишүүдэд зөв ойлгуулж өгөөч, ухаантай, чадвартай гишүүд тэнд байгаа, зөв ойлголт хэлж өгөөч гэд над руу хандаад исэн учраас би бас гишүүдтэй өнөөдөр өчигдөр төрийн байгуулалтын байнгын хороонд ирч энийг хэлсэн, цаашдаа ч хэлнэ гэж бодож байгаа. Тэгээд сая манай гишүүд их зөв асуудал хүндэжээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн тухай хууль зайлшгүй өөрчлөлт оруулах хэрэгтэй байгаа. Эн дээр одоо энд байгаа Гамбол дарга, Наранбаатар дарга манай цоодлох бүгд ойлгож байгаа гэж би бодож байгаа. Энд санхүүчлэлтийн хараат бас байдалтай холбоотой асуудал хэрэгтэй байна. Тэнд санхүүчлэлийг захиран зарцуулах асуудал өөрөө нэн чухал болоод байна шүү дээ. Хэрвээ ерөнхий захирал нь өөрөө үндэсний зөвлөө атгцсан, тэгээд хамт олныхоо үг сонсохгүй байгаа тохиолдолд төсвөөс хуваарлаж байгаа 6, 7, 8, 9 тэр бүм төгрөг юунд яаж зарцуулагдаад байна гэдэг ч өнөөдөр хяналтгүй болчоод энэ өөрөө энэ тэнд хамт олны бухимдлыг төрүүлээд байна шүү дээ. Нөгөө л хитгэн цалинтай нэмүүл нэг 20 мянга, 30 мянга, 40 мянгаар нэмүүл нэмдэг, дараа нь хасдаг, эсвэл дураараа болдог, шударга үг хэлсэн хүмүүсийн хавчаад ингээд чөлөөгийн нөгөө гаргацдаг гэд зодлох мэдж байгаа хэрэгтэй. Тэнд юу үсээд байгааг сүүлийн жил 2 жил ингэж ярилаа. Тэгэд энэ үндэсний зөвлөл гэдэг бол үнэндээ уурга тарих дээд байгууллага нь байхгүй юу? Гэтэл намайг анхт би чинь үндэсний зөвлөлгүй байх тэнд ажиллаж байсан, дараа нь үндэсний зөвлөлтөй байх ч ажиллаж байсан. Анхны үндэсний зөвлөл бол үнэхээр 3 сая хүний уурга тарих болсон тэр мундаг контентууд гаргаад яолг гарахын тэр үндэстнүүдийн гой нэвтрүүлэг, ургацын далаа гэдэг нэвтрүүлэг, том том гой нэвтрүүлэг гаргаад энэ нөөрэ арилжааны телевизүүдийн боловсон хүчин үндэстний телевиз бэлтгэж гаргаж ирсэн. Өнөөдөр энэ арилжааны телевизүүдийн захирлууд бүгд үндэстний телевизийн шидэврүүд байсан. Одоо яасан? Дотоод томилгоон зардалгүй болчоод явах мөнгө нь ерөнхий захирал нь гартаа атгачаад явуулдгүй. Үндэстний зөвлөлдөө хэлэхээр үндэстний зөвлөл нь бити элдвэн бити яриад нэг тогтоол төр 1 минут байхгүй асуулт үг хамт. За одоо өсөн цэнгийн хамгаалалтын дараа асуулт дөрвөлээ. За энэ Монголын үндэсний радио телевизийн байгууллага бол үнэхээр нийгэмд маш их том үүрэг гүйцэтгэдэг юм байгууллага л да. Тэгээ оюуны баялаг бүтээгч нар оюуны одоо баялаг үйлдвэрлэгч нар ер нь сэтгэл зүрхээрэл ажилддаг л энэ хийснээсээ нэг урам зориг авч амьдрдэг хүмүүс юм байл л дээ. Тэрнээс биш өөрхийн цалин мөнгө одоо хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал нийгмийн баталгааны асуудал бол үнэхээр хөсөр хаягдсан. Одоо нийгмийнхэн босоо салбаруудтай харьцуулахад бол ийм шударга ус тогтолцоо үүссэн юм л юм бил. Үй үеийн удирдлагууд бол бас энийгээ сайжруулах гэжсэн оролдлогууд байсан. Оролдлогууд байсан. А гэхдээ харамсалтай нь өнөөдөр нөгөө хууль нь үе өнгөрөөцсөн ийм хуультай эргэцүүлэн зохицуулалттай байгаа учраас бол нөгөө чөдөртөө мөрөгдөж чигэл нэг ийм болцсон асуудлууд байгаа даа байхгүй. Тэгэхээр бид нар юун түрүү одоо оюун чимэг гүшүүнтэй санал нэг байна. Олон нийтийн радио телевизийн тухай хуулийг бид нар яг аятайхан сайхан хууль одоо энэ цаг үеийн хэрэгцээ шаардлага чих өөр болж штэ. Цаг үеийн хэрэгцээ шаардлага энэ техник технологийн хөвсөл орж ирж байна. Бидний хүсэж байгаа зүйл бол энэ Монголын радио телевизийн BBC NHK маягийн төвшөнд л үргэлжил аваачхан зүйтэй юм байна гэж хүн бүхэн Монголын ард хүмүүс бүгд өсөж байгаа гэж ойлгож байна. За хоёрдугаар асуудал бол түр Тэмүүлэн гишүүний хэлсэн тэ бол би санал нэг байна. Ер нь бол одоо ингээд заавалчгүй ер нь улсын их хурл ингээд нэг юм үндэсний зөвлөлийн 15 хүнийг ингээд их хурлын танхим дээрээ суучдаг энэ чааштай зөв ч юм уу буруу ч юм. Ер нь бол үндэсний зөвлөл гэдэг бол кампанаар ярих юм бол төлөөлөл удирдах зөв шүү дээ.
тэр нөгөө бизнесийн төлөвөө баталдаг, төсвийг баталдаг, гүйцэтгэх захиралтайгаа гэрээгээ хийдэг. Тэр энэ асуудлыг бол одоо энэ хуулийн хүрээнд ярихгүй бол зүгээр нэг байгууллагын хэрүүлийг ингээд улсын их хурлын танхимд авчираад ингээд ийм маягтай бол бид нэр асуудал хандаж болохгүй л гэж бодож байгаа. Би шударгаас энэ танхимаас эхэлнэ гэж ярьдаг шүү дээ. Хариуцлага энэ танхимаас ирнэ. Тэмээс өнөөдөр энэ дүг хэлж байгаа, хандж байгаа энэ бүх гишүүд маань бол үнэхээр энэ байгууллагуудыг бас өөрчлөе. Тэнд ажиллаж байгаа хүмүүсийн энэ ажиллах орчин боломжуудын олгоё гэсэн энд бүгдэл ийм сэтгэлээр хандж байгаа л бол гэж бодож байгаа. Бүгд бод. Тэгэхээр одоо энэ сонгон шалгаруулалтын хувьд бол юу гэдгийг улсын хурлаас одоо сонгон шалгаруулсан энэ шударга бас болоод ерөнхийлөгчөөс орж ирж байгаа шударга сонголт болоод засгийн газраас орж ирж байгаа шударга сонголт болж байгаа гэж энэ бол утгахгүй асуудал байхгүй. Угнаасаа нэг нэр орж ирж байгаа чинь ямар сонгон шалгаруулалт байх юм бэ? Бичгээр л нэг нэр ороод ирж штеп. Энийг оруулах чинь гэл ганц л хүн оруулж ирж штеп. Энэ сонгон шалгаруулалт муу юм уу? Гэтэл төрийн бас байгууллагаас чи 29 хүн нэр дэвшиж орж одоо сонгон шалгаруулалтанд орж байгаа. Ингээ дөрвөн хүн л эндээс чинь нууц сандруулалтаар гарч ирж штеп. Бид нар улсын их хурлынхаа гишүүдийн нэгэн талын хуулиар болгогдсон орхим шин төгөмдөнд дорч анд. За, баярлалаа. За, маш